улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Улсын хурлын гишүүн Бэ Бат Эрдэнэс, Ганбаатар, Ганивал, Ил Анхимбал нараас мөхөтгшө суугаар байна уу? 23 сарын 24-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол улсын хурлын гишүүний ёсын дүрмийг шинчилэн батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг үзэл баримтын хүрээнд хэлсэх асуудлыг улсын хурлын хурл 2021 оны 11-р сарын 12-ний өдрийн чуулганы нэгдсэн хурлаар хэлсэн шийдвэрлэж анхны хэлсүүлэлт бэлтгэхээр ёсын сахилх хариуцлагын баян хороонд шилжүүлсэн билээ. Улсын хурлын даргын 2021 оны 32-р захирамжаар улсын хурлын гишүүн тогтгосөрнөөр ахлуулж улсын хурлын гишүүд Одон Туяа, Оюун Чимэг, Арднаас Зүхбаатар нарын бүрдэлтгүнтэйгээр тогтоолын төслийг байнгын хорооны болон чуулганы нэгдсэн хурлаанаар хэлсүүлэх бэлтгэл хангах санал дүгнэлтийн төсөл боловсруулах үүргүй ажлын хэсгийг байгуулж ажлын хэсэгт мэрэгжил арга зүйн тусалсаа өсүүлэх мэдээллээр хангах чиглэлээр ажлын дэд хэсэг холбогдох мэрэгжлийн хүмүүсийг оролцуулан ажилласаа. Байнгын хороо 2021 оны 12-р сарын 22-ний өдрийн хурлаанаараа дээрх тогтоолын төслийн анхны хэлсүүлгийг явуулж Монгол улсын их хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлд заасны дагуу төслийг зөвлөөр хэлсэн болно. Тогтоолын төслийн анхны хэлсүүлгийг явуулах үед улсын их хурлын гишүүн байдлахан өргөн мэдүүлсэн төслийн 10-р зүйлийн 17-гийн 3-р заалтад хүндэтгэн үзэх шалтгаангүйгээр нэгдсэн байнгын дэд төр хорооны хурлааны 3 ба түүнээс дээшүүдэд тассан хурлааны эрсэд бүртгүүлсэн дүнгээр хосорсон буюу тассан цагийн нийлбэр дүн ажлын 3 өдрийн цагаас дээш гарсан бол гэж заасан талаар асуулт асууж хариулт авлаа. Ажлын хэсгээс гаргасан зарчмын зөвлөлтөд 15 сандын томьёол найруулгын 3 сандыг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдэд олох дэмжсэн болно. Байнгын хорооны хурлаанаар тогтоолын төслийн анхны хэлсүүлгийг явуулсан талаар санал дүгнэлт зарчмын зөвлөлтөд сандын томьёолыг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, Монгол улсын хурлын гишүүний ёсын дүрмийг шинчилэн батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлсүүлгийг явуулсан талаарх ёсын сахил хариуцлагын баян хорооны санал дүгнэлт зарчмын зөвлөлтөд сандын томьёолыг хэлсэн шийдвэрлэж үгийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа.